Улаанбаатарын анц чавхлан гэдэг Олимпианы тамирчин 26 настай Улаанбаатар хотод төрсэн. За анц чавхлан маань айлын бах уу, хоёр ахтай, том ах нь уурхан чиглэлээр ажилладаг. Дунд ах нь батлан амгалах сургууль их сургууль төгсөөд одоо Сүхбаатар аймгийн Баруун Урт хотод Цэргийн ангид ажилладаг. Манай гурван хүүхэд гурулаа бүхий спортоор хичээлдэг. Чөлөө төхөр бол анх 73 дугаар дунд сургуульд бүхий мэргэжлийн сургуультай тийм сургууль байд. Тэнд анх элсэн орж исэн л та. 5 дугаар ангиас эхлээд хичээлж гисэн чөлөө төхөр бол. Дунд нас нэг завсартай ганц 2 жил. Чөлөө төхөө орхисон байсан. 10 жилээ төгсөөд. Тэгээд мэдээж ингээ спортоор хичээлж исэн болохоор ямар нэг юм хийх ингээл хүсэл төрж исэн л тоо. Тэгээд холимоглоны юу зургатаар гардаг байсан. Тэрийг бас үзээд боломжийн санагддаг байсан. Тэгээд орох хүсэл ер нь төрж эхэлсэн дээ холимоглоноор. За багта манай хөхт налах төрсэн. Тэгээд төмөр замын оо хоолт зүрлэг гэж манай энэ урд чиглэлтэй хоолтын даваа. Оо хоолтын зүрлэгт миний үгийн баг нас өнгөрсөн тэнд тоглож өссөн дөө. Гаргасан амжилтууд ер нь өсөрийн л амжилт нэлээм байсан л да. 10 жил хөөх тогтаал, хөөхтийн оо Азийн наадмаас хөрөл медаль авчлаа, улсын аваргаас мөн хөрөл медаль авчээсэн. Мэргэжлэрээ ажиллаач гэж гэрийнхэн бас ихэлдэг байсан л да. Тэгэл тэр бүгдийг одоо ингээд чихний хайжгаар баг өнгөрөөж байгаа юм шиг л одоо ингээд спорт руугаа дурлж одоо нэг өдрийн бэлтгэлийг ч алгасах юм гэсэн гэж бэлтгэл сургалтаа шаргуу гэдэг байсан. Юу наад завхлан гэдээ авахгүй миний гурван хөлт гуруулаа л айгүйх нөгөө ээжигээ одоо ээж аавгээ баярлуулж эмээ өвгөө баярлуулж исэн. Хамгийн мартагчгүй зүйл гэх юм бол би ээлж ажилтаа тэгээд нэг өдөр ажилласаа бууча ирээ амарч исэн чинь хүүхдийн Азийн хүүхдийн их наадамд явсан юм. Тэгсэн миний хүү одоо нөгөө жанжин малгайгаа өмссөн Монгол улсынхаа төрийн талбайг нөгөө барьчихсан тэр зургатар гарч исэн. Тэгээ тэрийг хараад одоо миний хүүч одоо бас ингээд төв дэлхийн ингээд олон улсад ингээд зургатаар ингээд гараад байж байгаа надад айгүй бахархал хүртэй санагдсан. Тэгээд тэрийг өрөөсөн мартдгүй. А тэр тэнцэнээс миний хүү хөрөл медальт ирсэн хам. Тэрнээс өмнө олон л удаа баярлуулсан л да. Тэгтэл төрийнхөө талбайг тэгж мандуула зогсож байгаа нь бол ерөөсөн мартагчгүй айгүй хамгийн сайхан тод дурсамжтай зүйл нь тэртээ. Өөрийнхөө дуртай зүйлийг хийгээд одоо энэ дуртай спорттой хөлтэй явж байхад ерөнхийдөө харамсах зүйл байдгүй. Тэгээ нөө мөнгө санхүүгийн тал дээр ч гэсэн бага зэрэг бэрхшээлтэй зүйлүүд тулгардаг л да. Тэгээд гэр бүл бас дэмжиж байгаа болохоор бас санаа зовлтгүй байдаг. Ер нь би хүүхдүүдийнхээ бодол, тэр хүсэл эрмэлзлийн ер нь тийм хордохгүй. Ер нь өөрийнх ер нь одоо өөрөө юу сонирхолтой байна. Тэрүүгээр нь л явуулах дуртай. Тэгээд чи заавал энэ спортоор амжилт гаргад нэр цууд гар мөнгө ол энэ гэж одоо ерөөсөө тийм шахаж шаарддаггүй. Миний хувьд өөрийнхөө авьяасаар өөрийнхөө дур сонирхлоор энэ спортоор хичээлж аваа. Гэтэ би бас яг энэ спортод нөх хөл тавихт нь анх ерөөсөө мэддэггүйсэн дандаа чөлөөтэйхэн бэлтгэлийг хийгээл чөлөөтэйхэн одоо спортоор хичээлэл явж гин гэж боддог байсан чинь манай хүүхд энэ спорт руу орсон байсан. Тэгээ анхных нь тэмцээнд орохт нь л би мэдсэн. Айл болох сул тала нөхөж одоо тэр тал дээр ажилладаг л да бэлтгэл дээр айл. Босоо барилдаа мэдээж сайн. Хэвтэй барилдаа сайн хөгжүүлж байгаа өөрийгөө. Бокс шиг л одоо энэ боксын бэлтгэл хийдэж штэ. Яг дотоод нөхөхийн тулд одоо. Төрөт гш Ганбаатар багш тэрэ 2015 оны сүүлэс эхлээд ингээ гар тавиулаад
боксын бэлтгэлийг ширгуй их басна л та. За төр өтгшэн манай хувьд дээр бол удаарыг их сайн тавьж өгдөг. Бокс. Энэ одоо нэг цохолтор унгаах тийм удаарыг сайн тавьж өгдөг. Ганбатар өгш маань олон ажилласан тийм хөдөлгөөнийг их сайн хэлдэг те. Аз ахлангууд одоо энэ өөр чөлөөт хөөхтэй. Бас залуучдын усын аврагаас медаль дээр автсан. Ер нь залуучууд төрөөс нэлээм сайн барилд юм хөтлөөс. Тэгээд энэ маань одоо үндсэндээ багшааж гар ихтэй гар тавилгаад 2015 оны сүүлээр санах юм. Тэр яд ирсэн. Тэгэл гар тавиад эхэлсэн. За энэ өөрө их спорт өнгөд шал өөрөд нь штэ. Их спорт өнгөчс өөрөө одоо айгүй итгэлтэй, айгүй итэм хичээнгүү хөдөлмөрч тэгж ажилладаг. Тэрний үнд үндсэндээ одоо хонд барилдаан сайн болоод эхэллээ. Одоо гар мал сайн болсон. Солгоо өрөлтө бас тэр болго солгоо өрөлтө ховр өгдөг. Манай солгоо өрөлтөө. За энэ өөрө тулааны одоо мэдрэмжлээ сайн юм өгтлээ. Тэгээд одоо мэдээж холимтлооны спорт бас нэг хүний спорт биш. Багийн спорт байгаа гэж ойлгодог шүү дээ. Багийн тамирчид байна, дасгалжуулагч байна. Бүгдөө нэг хүмүүсийг бас ажиллаж ийж одоо нэг баг, нэг хүслэр нэг зор тэгжиж амжилт гард юм болов уу гэж бас миний хувьд боддог байгаа. Шилдэг тамирчид болох одоо дамлан бүрүү, амар төвшин амарснаа гэж одоо шилдэг тамирчидтайгаа нэг баг болоод явж байна да. Бэлтгэл дээр бүх одоо хийх ёстой зүйлээ хийгээд бусдаас илүү хөдөлмөрлж ийж амжилт нь төгөрд юм болов уу гэсэн. Тийм бодлоор л бэлтгэл сургалтаа маш ширгуй хийдэг л дээ. Ерөнхийдөө 6 7 төрлийн спортын медалууд ер нь бол байна. Ямар ямар спортууд? Жишээ нь одоо сандай бокс. Дан графлин буюу одоо хэвтэй барилдааны ус яваг. Чөлөөтийн ус яваг медаль байна. Энэ жүзүцгийн ус яваг медаль. Одоо рагбигийн ус яваг медаль, мутай бокс гэдэг. Тэгээ энэ холимт толгойн одоо МЖЛ нэгэд Монгол цохоглог одоо хамгийн томоохон тэмцээн. Холимгоор хамгийн анхны талаана МЖЛ нэг файтинг чемпионшипт оролцож байсан. Тэр талан дээр анх дурслаггүй тийм чөлөө төхөөс орж ирсэн тамирчин юм байсан. Босоодлаа муутай. Ер нь барилдаал болчин доо гэсэн тийм бодлоор орж байсан. Тэгж бас нэг ялагдж байсан анх. Тэгээ дараагаар суралцаа явьжсэн. За Азов өтөөр 12 оны эмжилийн тэмцээн дээр анх би өнөө харсан. Тэгээ би сөх болдог бэлдээд төр өгшөттэй сөх болдог бэлдээд орсон. Эсрэг талаас нь Азов орж ирсэн. Тэгээ тэмцээн дээр гараад барилдаан чүгт барилдчаад сөх болдож ялагдсан. Тэгээ тэрнээс хойш Азов өтөөр хамт уулзаад Азов над дээр ирсэн л дээ. Багшаа би тань дээр ирж гар бэлдмээр байна. Хоёлаа би бол барилдаан сүртэй чөлөөс өөртөө би нэг гар байхгүй учраас гараа сайхан бэлдмээр байна гээл. Тэгэл хурж ирээл хоёла тэрнээс хойш бэлдсэн те. Тэгээ одоо хүртэл ингээл явж гээм. Тэр үетэйэр ширэн бэлээ дээр хийгээл, one team club дээр хийгээл хоёр талдаа хийгээл хоёла явд. Би ч азаатай шир бэлээ өмсөд хүртэл гол ирэг дээр хоёла баахан цод жил штэ. Тэгж яваад Японд руу явсан. Японд очиж тоглоом дефит тоглоомтой нокаут хийгээд ирсэн штэ. Тийм учраас одоо юу нэг гар бол ерөнхийдөө сайжирч байгаа. Юусе итгэж сэтгэлтэй аягүй сайн хийж байгаа. Юусе уухгүй хийх юм аа гэдэг. Гадагшаа 5 талаа исэн. Тэгээд дандаа Японд очиж тоглож байсан. Японы хамгийн том бол холбоо болох Айзен Диф гэдэг холбоонд тоглож байсан. Японд анх 2016 онд Монголоос хоёр тамирчин явж байсан амарснаа. Тэгээд миний би бит хоёр 2-2 тоглолтын гэрээтэй очиад тэгээд би нэг тоглолтынхаа гэрээг цуслаад
нэг тоглолт хийжсэн. Нэг тоглолт эхний тоглолт дээр ялжсэн хүн цохилтоор. Дээжиндэ орж тоглолтод бас ялжсэн байна. Одоо 61.2 кг толж байна. Пантам бит. Хамгийн хэцүү зүйл бол чин хасгал байдаг шүү дээ. Спортын одоо энэ жингийн спортын тамирчид бол байнгын хоолны дэглэм барих зөв одоо зөвхөстэй тийм амьдрал өвчлийг сулгаж иж спортын жинхэнэ хүн болж төлөвшөндөө байнгын сахилгах бат гэдэг зүйл дээр л ажиллаж. За манай аз жаргал харин хөшүүн талдаа гайгүй шүү. Мундаг барилдаач. Ер нь барилдаа нар хэнийг бол хэнийг аваач. За нэ жоохон харин гар дутуухан яваад байдаг. Уг нь тэгээ зарим үд бол тэр дутуухаас гадна бас илүү гараар тоглож чаддаг байхгүй. Бас эдгээр гар ихчгэр өвдөч одоо өөртөө итерхий ихтэлтэй болчоод гараар явахгүй барилдаа мартдаг тал байдаг. Тэгэхээр ерөнхийд нь холивуд толна гэдэг юм тэгэл хин юу илүү тэр бол хойддаг л одоо юм спорт л. Уг нь сайхан барилдаад босоогоос сохоод бол манай бас болоход өгч хэрэгтэй. Тэгээ сул тал бол явахтай зүгээр одоо гэдэг тамирчунд байх одоо тийм жин асалт нэр жоохон тийм тэгчээр нь тал дээр жоохон суул. Ер нь тэгээ тамирчин чи тухайн тамирчид өрсөлдөгчөө тоглох болохоос өөртөө тулддаг байх. Өөрөө жин асгад их тулдж байгаа. Тэгдэж байгаа тийм одоо зарим тэмцээнүүд бас жинтэй асуудлаар гар тажиг тал бол байга л да. Энэ дээр бас анхаарал бас тавьж байгаа. Хамгийн дээд нь 2016 оны 8 сарын тулаанд 15 кг хасж ирсэн. 76 кг-аас 61 рүү орчихсон. Тэр бас маш хүнд тулаан болж ирсэн л даа. 15 кг хасж орчаад Японы том аварга одоо Оцука гэдэг Deep Visof холбооны аварга тийм тамирчинтай тулдах байсан. Тэгээ хамгийн анх удаа 61-т орж үзчихсэн байгаа тэр. Яг нэг жиндээ дасаагүй байсан чи маш туршлагатай тамирчинтай тоглож ирсэн. Ер нь ийм шүү дээ. Ер нь тулааны урлагт бол манай монголчууд бол 57, 60, 63 бол ерөөсөө боксинг спортоор анхлаас нь тулааны урлаг гэж гараад байхад манай Отхоох, дарааны Инхват, Баяр Сайхан, Өө Төмөн тэгэл мэржлийн боксоос бол Хавгаа гэж дандаа 60, 57 дандаа монгол хүний жинхэнэ жим байхгүй. Энэ жингээс л ерөөсөө бид дэлхийд бол монгол хаан ч утсан медаль авч идэг. Тийм чи. Азагийн үед бол яг энэ жингийн хөвгт байхгүй. Тэм учраас одоо бол ерөнхийдөө бас тэгээд холимог тулааны төрөлд бол ер нь бол энэ жингийн хөвгтд бол ер нь нэлээд сайн үзэх хөвгттэй гэж би боддөө штэ. Ер нь тэгээд ер нь шавьяра бид нь л бахарх хэвчтэй штэ. Тэм учраас заасан юм бол ууггүй. Хүн ер нь өглөө үед одоо бид нэр хөрхийн амтд одоо өглөө ирээл бэлтгэлээ давтаал байх, орой ирээл байх. Юуны төлөө бид нэ шим санаа нь бол Монгол улсын нэг сайн тамирчин дэлхийд гаргачихсан, Монголын нэрийг нэг дэлхийд гаргасан гэсэн зорилгоор хөрхийн амтд зүтгэж байгаа. Тэгээд бид нэг ажил байхгүй ганц зорилго нь энэ. Тэгээд энэ хүүхдүүдийг та нар ингээ сайхан дэмжиж өгөх юм бол ер нь Монголд бол Монголын нэр болоо дэлхийд гарах болоо ойрхон болж байгаа шүү дээ. Сая Отгон Баатар хин эднэр гал тоглолоо. Батсан бүрэл эднэр гал тоглолоо. Бүгд ялт байгуулаад ирлээ. Энэ чинь бас л Монголын тамирчдын хоорондоо л үздэг тамирчил бүгд ингээл дээшээ гарч байгаа шүү. Тийм учраас одоо энэ хүмүүс бол энэ холимог тулааны тамирчин, энэ тулааны тамирчдыг бол ерөөсөө дэмжих хэрэгтэй байгаа гэж л би дотор аяих бодож явдсан шүү дээ. Хараа таяа өрөвддөг шүү дээ. Атласны мөнгөч байхгүй хөрхөө цүнхөө өрж ирээл хөлсөө хайж хайж гараад явдаг тэгэл бол эцэг шүү дээ эднэрийн амьдрал. Ширинбэлээ тиймд одоо бас л холимог тулаан нар ингээд цааштай хичээлээ цааштай тууштай явъя гэсэн одоо хэсэг бүлэг тамирчид маань байна одоо Домлон Бүр бах маань Амар Түшин Амарснаа Ганзорог мэдээж том зоригтой байж том амжилт гаргадаг. Тийм ч утгаараа их том зориг өөртөлж орсон л доо.
дэлхийн аварга болох, одоо UFC холбоонд очиж тулдах, ONE UFC-ийн аварга болох ч юм уу тий. Тэгээд тэр бүгд маань ингээ багаас эхэлдэг болохоор ингээ баг багаар л эхүүлээ гэж боддог. Эхлээд улсынхаа аварга болдог ч юм уу. Тэгээд дараа нь холбооны жижиг холбооны аварга болоод ахиж төвшгийг боддог тоо. Тэрнээс шууд ингээ дэлхийн аварга болно гэсэн ойлголт бол хэцүү л дээ, маш хэцүү. Хүүтэй болон хүүтэй минь хамт одоо энэ спортод зорж тэмүүлж байгаа найз нөхдөд нь, багийнхын гишүүдэд нь, бүгдэнд нь спортын өндөр амжилт хүсье. Тэгээ хүүгээ улам их амжилт гаргаж, хүссэн хүсэл зорсон зорилготой хүрээсэй гэж ээж нь хүсэж байна. Тулааны спортер хичээлээд маш их зүйлийг олж авсан би. Өөртөө их ихтгэл, дэвчээрийн хязгаар гэдэг юм уу, тэ. Энэхүү спортер хичээлснээр хүндэтгэл, хүндлүүлэх, хүндлэх ёс маш их зүйлийг сурч авсан л та.